But if you're too drunk to drive and the music is right, she might let you stay, but just for the night. And if she grabs for your hands and drags you along, she might wanna kiss. Хай, за энэхүү манай гэр бүл уран байрч явцгаах гэж байна. Ийм олуулаа. Энд манай хүү бэ. За. Манай бүлгийн хүмүүсүүд Мандаа ажилласан. надаас шарилж амар өндөрч байна. Тэр часэр мөн. Оо, ястай гоё штэ, амар хурцнаар гөөлтэй. Зэ бид бүгд байрлах газар ирсэн. Оо, ийм бодлоо. Өөрснийхөө майхныг яах юм? Машина авчлаж жаад ингээ бас өөр Тэгээ машин олдуулж байна. машина авчлаа. Тэгээд төрдөг. Яана тэр хүүхдүүдийг хараач. Энийгэрээ энийгэрээ. Аа, би юм гоё харагдчих байна. Манай гэр бүл мас маань. За. Цэцэнго. Vlog хийж байгаа шүү. За. За. За чи өөрийгөө танилцуулчихгүй. Ичид ичид байгаа бо. Би бас жинхэнэ Майкл Джексон. Хай. Чави. Би сайтын энэ хүү байна. Нар жаргаж бүр гоё харагдаж байна. Өөх, тэнд шүү. Ингээ харуулч. Тэгээ гэрээ барьсан. Байшингуудаа. Майхнуудаа ингээд нэг нэгээр барьцгаад байна. Толгой ах байна. Марлаа байна. Манлаа байна. Бихи байна. Тэр нь ингээд олоолаа цугласан байна. Ойролцоогоор хэд орчим хүн бэ? Ойролцоогоор энэ аваа юу? Тий. За ингээд заяа. За хүүхдүүд заяа зүгээр яг одоо хэл таамаглаж хэлэн заяа. Хамгийн төхөлж хэлсэн хүн 5 карта заяа. Оо, окей. Тий. За нэг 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 л асуу. За бихи. За хэдэн хүн цугласан гэж бодож байна? Тоогоо. Яг их хүүхдүүд өсгөө Яг одоо зөвхөн яг энэ ч байгаа манай. Манай хамаатай. Манай хамаатан. За тэгвэл Тоогоо хэлэр. 62 62. За 62. За манлаа. Би юу Одоо тоолоод цоо тоолохгүй. За, за. Одоо хэд 27 тэдрээ. 1 2 3 за 56. Манай хэд ирсэн гэж бодож байна? 35. 35. Тэрээсээ 35. За эрмөний хэд вэ? Одоо тоолсон шүү дээ. Хэд гэж бодож байна? 57. За 57. Би, би. За цэцэнгаа хэд гэж бодож байна? Энэ авен хийхээр энэ цаа 36. 36. Би Нийт Майкл өө. Джексон. Та 36-аас илүү гэж бодохгүй юу? Би 56. За, нэг хэдийн хэдэн хүн ирсэн гэж бодож зөвхөн манайх шүү дээ. Манайх уу? Эсвэл Манайх нэг 50. За 50. 6. Ой, надад 56 давхцсан аа. Тоогоо өөрчил. За 52. За 52 хүн Guys, ирсэн гэж. guys, одоо 56 эсвэл 36 price card. Йой. За за тэгвэл оройн тойрон дээр нэг тоогоо харахаар тоо шагналын нүгэ заяа. За угсаа та хэдийн тоог чинь бүр баримтжуулаад авсан. Чи хүн таасан хүнд нь өгнө шүү дээ. Минийхээс авахгүй үед. Үгүй чинийхээс авахгүй. Тэгвэл гой тэгж аа гоё аа. Үгүй яах вэ? Ингээ цахилтан дээр унгаа. Ээл дотор шүү дээ. Юу гэж байна шүү дээ. Гоё харагдчихтэй жаа. За, ургийн баяр эхний өглөө хэлдэг баяа. Нэг юу бодож байна вэ? Энэ залуу өчтөр орой уйлсан. Уйлаа. Аа, за за. Аа наа. Эрмүк наашир мэн. За дахиад тавьдаарай. Тэр шиг. Энд чи зогсож байна. Холдын холдон зуучил Эцэг өвгөдийн ариун захаасыг өвөрдөж эвийн хүчийг өнөд бөкшүүлэх өндөр их шүдэ. За том охин маань Бүгд тэр ингээд нэг одоо бүтэн цаарч тэгэж явж болно за. Удахгүй дуустаа заа. Ангийнхаа нэгдсэн эмдэг. За тэг. За тэг. За. Аа за дөрөвт хүүхэд нь болохоор Наваан тусангийн зандангүй. За ингээд эргүүний хүү ургийн баярынхаа барилдаанд орохгүй лээ. Эргүүний хаа юм бэ? За нэрийг нэрийг бичиж байгаа. Одоо нэрийг бичиж штэ. За зүгээр зүгээр. Бас хүч бэрээ хүмүүс энэ тэнцвэрхэн байна. За. Сайхан барилдаа. За нэрийг хүртэл байдаг юм байна. Дэлгэр сайхан. За одоо За засвар за бэлгүй нэг давнаа. Чингүн хоёр. За барилдахаар болсон байгаа. За За Хинтээ аймгийн Гашар сүрийн карьяат Жамсаргийн дэндэмийн урган баяр зориулсан өсвөрийн 8-аас 12 насны өсвөрийн бүхэн барилдаанд Манай чингүнээс допинг илэрч магадгүй юм байна. Мэдээ бас одоо эр хүн хурцдаг хоёр жижигдгүй л гэж монголчууд одоо ярьдаг. За. За. За дэлгэр сайхан итгэлээр хоёр давлаа. За. За мэдээ шийдэмд очиж байна. Харин засварлууд нь ер нь ойрхон байвал зүгээр шүү. За ард жицийн хүмүүс бас манай цагаан бодолтой залуу байна. За. За би хава сайхантай. Ногоон төгрийг байгуулж байгаа мод тарьж байгаа. За 10 сая төгрөгийн үнэтэй төслийн усан системийг одоо бас гардуулж байгаа. Тэрхүү бичлэг Йоо. Оо манай нугас буудаж байна. Ног баах яг ингэж тоглодог байсан шүү. Хин үлдсэн? Ирмүнээ үлдсэн юу? Яг тэр За нугаснууд нааш хараарай. Инээгээрээ. За хөвчөө. Энэ том битэй хөлтөс чи хамгийн түрүүнд. Тинчээ. Орохгүй байж байна. Манай майхан юм гоё чимэглэлтэй болсон. Мә. Үгүй хүмүүс арай. Нар дээр хорхогны гарал үүсгэн талаар ярьж. Хаанчаа. Ямар нь гинт баха чамд идэх домд нь чулуу шаа. Боддог байна. Одоо үн энэ гадаад хойроод байгаа. Сараад хамт Түүнийг айл бичнэ. Харин онгойлгод амсаад үзтээ. За тийш бүгд. Юу барай. Энэ сайхан одоо гэгэн үйлсэд хоёр наадамдаа хүрэлцэн ирсэн нийт одоо амар захан дүүсийнхаа ганц хиймээр чадсан. Нүдэнтэй ганц өөрөлдөө тавтай. За ганц хэрэгтэй гарч иж. Манай чойсоргийн ирмүү. Баяр үргийн ирмүү сайн. За ирмүү. Дээрээс буумаар байна. Хинүүнэ. А? Чи? Тийм ээ. Хөөе хэний даг юм бэ? Оо ямар их машин бэ? Харин дагнасаа. Одоо би дагав. Энэ бас Йоо сүүлийн За, босод авьяач нар нааш өрөөд ирээ. Унаач хүүхдүүд аваад. Ийш. Манай арган баярыг зарим гэрсэн. Вау, ямар Урган гоё. баяр маань. Зэрэгсэн хурдан дааглан урдан бас хурдан хурцлаг. Дааглуудаа сууж Одоо Баянбатар багтаан ангаа дүүрэн бичдэг Хоёр хоёр. 5 сайхан эдээшин байгаа. Энэ нутагтаа эзэн Таван болж каштэй. байгаа одоо сайхан Баянбатар багийнхаа эрхэм 3 1 3 долгор сүрэнгийн гэр бүлийн зүгээс одоо хүндрэл ардуулах бэлэн болсон байна. За шарв болон долгор сүрэнгийн одоо үр хүүхдүүдийг наашаа өргөж байна. За хүрээ. А шарв За их ургийн баяр маань дуусаад бид бүгд хөдөлцөөх гэж байна. Нэг нэг хүүхэд унтаад өссөн. Энэ баг ундаагаар нүүр гармаар угаад байгаа. Юу бол? Энэ хүмүүс чинь гэрийг бол зүгээр майхан шиг хурдан барьдаг болсон ш. Нүгмэн одоо цаг тахтаа бас бэлэг микрофоныг шимтэн сонсороо анхаарлаа сайхан хандуулцгаагаарай. За баярлалаа. Энэ ургийн сайхан маяг наадам маань хоёр жилдээ үргэлжиж байна. Тэгээд энэ маршрут та гэрсэн нутгийн маань оруулж За энд бол мадмат явсан. Элбэн зоогийн аялууд дууссан. За бид бүгд ингээд гашууны гол дээр ирсэн байна. Энэ тугийг бол тухайн урагтаа өөр авахтай амьдрал ах гэрш өөр яваа. Бусдыг нь хазгайж байгаа юм шүү. Зүгээр юу ойлгоорой. Гэрш дүүр нь яваа. Тийм манлайллагч тэр хүндээ одоо энэ туга хадгалуулъя. Ус өмсрөлийн баяраар Монголын цагаан сараар туга гадаа гарч цэнгүүлдэг байя. Мандуулдаг байя. Энэхүү хайрцагт ургийн тугийг бүтээх, заалах, хадгалах, хамгаалах журам, ургийн тугийг бүтээсэн тухай танилцуулах, ургийн тугны бодит хэмжээ, дизайны танилцуулах шийдлүүд, ургийн тугийн цэнгүүлэх, тэнгүүлсэн бүртгэлийн хадгалсан байгаа. Энэ бол 1 2 жилийн асуудал биш ээ. 100 жил, 200 жил цаашаа үргэлжлэх гэж бодож байгаа. Тэгж бодсон. Ингээд цэгмэд уугийн талаас төвчнөр хамт одоо ахан дүүсээс сонгогдсон Батөргийгөө хүрье. За энэ түвэн дээр миний ахан дүүс нэгдэн тийм ээ ололт амжилт амьдралын бүхий сайхан үүсэн өргөлж атчин хөгжиж өнгөтэй уйтай сэтгэл дүүрэн өнөр өтгөн ингээд баяр жаргалаар дүүрэн байхыг өрөөе. Шүтээг тугмэн үр хүүхдүүдийг минь ивэж өвчин зовлонгүй ажил усыг минь саруун сайхан байлгаж ярьсан бүхнийг нь яриангүй сайн бүтээж хэлсэн бүхнийг нь одоо сайхан сайхнаар бүтээж яахыг гүнзгий өрөөлийн дээд дөргөн төшөөлье. За ингээд за эрхэм одоо тугч маань энэ сайхан одоо ураг удмынхаа шүтэн болсон тугийг одоо албан ёсоор хүлээж авлаа. За сайхан хураадаад өгөөрэй.